хамтаа уулзах тав хүлээ баярлалаа. Зочид цагтаа та мөрлийн удаагийн зочны цагт шүүхийн ерөнхий зөвлөлийн гүйцэтгэх нарийн бичгийн дарга мэдээхэн оролцож байна. Таны энэ өдрийн амраа амгалан ялтах юм. Та сайхан амарч байна. Сайхан амарч байна. Тэгэхээр шүүхийн шинчиллийн талаар бас нэг нэлээд үзэгчдэд эхлээд бас нэг ерөнхий ойлголтыг эхлээд өчгөө тэхөө. За тэгье. За тэгэхээр ер нь улс орны эдийн засаг, улс төрийн бодлого, хүн амын амьдралд энэ шүүхийн шинжилгээ чухал үүрэг хтэй. Ялангуяа шудраг ёсны гол одоо хамгаалалт болсон шүүхийн асуудлыг ялангуяа сүүлийн үед анхаарсан. Тэрний дагуу шүүхийн шинжилгээтэй холбоотой бүх багц зүйлүүд мань батлагдаа гарчглаа. Одоо бол хэрэгжилтийн шат мань явж байна. За тийм учраас манай иргэдийн одоо анхааралч гэсэн шүүх яаж шинжилгэж байна вэ? Шүүх юу шудраг ажиллаж чадж дээ нүү гэж байн одоо анхаарал тавьж байгаа байхаа. Энэ талаар бид нэг тодорхой зүйлүүд хийж байгаа. Ер нь өнгөрсөн хугацаанд ингээд хараад байхад иргэдийн шүүхэд итгэх итгэл нь нэлээд буурсан, жил ирэх тусам буурсан үзүүлэлтэд гараад байдаг. За тэгвэл энэ иргэдийн итгэлийг олж авах тал дээр бас ямар ажлуудыг хийж байгаа юм бол иргэд рүү чиглэсэн ажлууд ер нь ямар ажлууд вэ? За тэгэхээр шүүхийн шинтгэлийн гол одоо зорилго бол иргэдийн итгэлийг авах. Иргэд мэнь одоо шүүх мэнь шудраг асуулыг шийднэ гэдэг тийм бат итгэлтэй байх чиглэж байгаа. За тийм учраас иргэдийн итгэлийг бид авахын тулд яах вэ гэдэг. За эхлээд би судалгаанууд явуулсан. Хамгийн сүүлийн судалгаагаар бид нар өөрсдөө явуулсан судалгаа. Тэргээр бол иргэдийн одоо шүүхэд итгэх итгэл бол нэг 50 дүнгийн 51 орчим хувьтай гарч ирж байна. 49% нь бол итгэхгүй байна гэсэн юм гарч ирж байгаа. За гэхдээ хоёр дахь өөрний судалгаагаар бол шүүхийн шинтгэлийг бол үндсэндээ манай хуульчдын 64% нь одоо зөв явж байгаа нэгс тэмцсэн юм судалгаа гарч ирсэн. Тэгэхээр сүүлийн юм бас нэг хандлага бол арай гайгүй. Гэхдээ тээр иргэд шүүхэд итгэхгүй байгаа иргэдийн хамгийн гол одоо санаа зовж байгаа эмзгэлж байгаа зүйл юу гэхээр зэрэг шүүх хараад бас байж чадахгүй байна. Шүүхч ямар нэгэн байдлаар хараад байгаа юм шүү дээ гэдэг ийм сэжигсэн асуудал байгаа. За тийм учраас бид нэр иргэдийн итгэлийг авахын тулд нэгэн хэдэн арга хэмжээ төлөвлөж байна. Үүний нэг нь бол энэ шүүхийг шүүхийн үйл ажиллагаа, шүүх хурлдаан, за шүүгчин сонгон шалгуулалт, шүүхийн захиргааны энэ бүх үйл ажиллагааг нээлттэй болгож бодож байгаа. Нээлттэй байдлыг улам одоо их баталгаатай төвшөнд хүргэх. Хоёрдугаарт нь бол иргэд өөртөө шүүхийг хямдаг тэр механизмыг бүрдүүлж өгье гэсэн ийм хоёр том зорилт тавьж ажиллаж байна. Энэ бол сүүлийн одоо үеийн одоо мэдээллийн технологиг ашиглаад иргэдэд бас нээлттэй байх тийм боломжууд нээгдчихэ гэсэн үг. Тэр бидний нөлөө ашиглаж байна. Үрдүүнээс тодорхой хэмжээ гарч байгаа. Хамгийн гол одоо итгэхгүй байх зүйл нь хараад бус байж чадчихна гэдэг дээр иргэд бол нэлээд эргэлзээтэй байна гэж таадаг цаа хэллээ шүү дээ. Тэгэхээр хараад бус байдлыг одоо бий болгох шүүх өөрөө хараад бус байх энэ юу нөхцөл нь яг юунд вэ? За тэгээд шүүгчийн хараад бус байл хамгийн эхлээд шүүгчийн шалгуулалт шүүгчийн томилгоноос эхэлдэг. За дараа нь одоо яг шүүхийн өөрийнх нь доторх одоо захиргааны үдрлэл дээр нь дээжтэй шүүгүүд юм шүүгийн хөндлөн одоо тийм ямар нэгэн удирдлага нөлөө байна гэдгээс их харагддаг. Тэгэхээр зөв бид нэр сонгон шалгуулалтын процессыг нэлээд одоо олны хяналтаагаар дээр нь одоо ингээ хүндлэнгийн одоо нөлөөгөөр явуулдагмар оруулаад эхэлсэн. Сая 4-5 сард үндсэндээ бид нэр шалгалтууд явуулаа 300 гаруй хүн оролцсон. Тэгээд нэг 43 шүүгч шинэ томилцсон байгаа. Одоо 9 сард дахиад ийм асуудал яригдана. Тэгэхээр шалгалтын процесс нь бол харьцангуй гайгүй болсон. Мэргэжлийн хороо нь бол бас хүндлэнгийн байгуул явцсан. За дараагийн асуулга шүүхийн ерөнхий зөвлөл шүүгчдийн нэрийг гаргаад ерөнхийлөгч бүргэн байрдаг тийм. Тэгэхээр шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо тэр шүүгчдийн нэрийг гаргаж байгаа ерөнхийлөгч очиж байгаа энэ процессыудыг яванд улам нээлттэй болох гэсэн зорилт тавьж байгаа. Ингээд тэр юм томилгооны тэр хараад бас байдвал харьцангуй бас гайгүй болчихвол гэж харж байна. А саяны зөв шалгуулалтын процессыг харахад бол тийм гомдол маргаан харьцангуй гайгүй харсан. Тэгэхээр би бол бас нэг ихний алхам байна гэж харж байна. А дараагийн асуулт бол хуучин бол дээд чатны шүүгүүдээ дээд шүүх дараа нь давжуулах шатны шүүх дангасны шүүх гэсэн ийм дараалалтаа үндсэндээ бол хуучин хуулиараа бол дээд шүүх бол үндсэн 100 өдрлөөр хангана гэдэг үүднээс доожтны шүүхэд бас нэлээд нөлөөлөх юм боломжтой байсан. Одоо шинэ хуулийнхаа заалтар шүүх болгон бий даасан. Өөр Монгол Улсын хэмжээнд бол 77 шүүхтэй. Тэрс дээд доод гэдэг тийм ялгаа бол байхгүй. Шүүх бол өөрөө шийдвэр гаргадаг. А тэрнийхөө өмнө хин нэг нүмд хариуцлага хүлээхгүй мөр орцсон. Өөрөвл ангасны шүүхийн шийдвэр дав заалах шатнд хүчингүй болоо гэж одоо тэр шүүгчд ямар нэг хариуцлага тооцох нь байхгүй. Тийм учраас шүүгч бол дээрээсээ бол одоо хараад байх тийм зарчим үнсэндээ хуулиар байхгүй болсон. Гэхдээ өнөөдөр манай шүүгчдийн ерөнхий бас хуучин ажиллаж байсан шүүгчдийн бас сэтгэл зүйн асуудал байх шиг дээшээ ингээ хараад байдаг. Манай дав заалах мал яашдаг бол дээжих мэн юучдаг бол яа. Ингээд тэндээс бас асуух юм уу эсвэл тийшээ ямар нэгэн байдлаар яадаг бол гэсэн тийм хуч арга боломжтой байгаа тоо. Тэгэхээр бид нэр тэрийг айлуулахар арилга талаас ажиллаж байна. Манай шүүгчч энэ дээр бас анхаарах хэрэгтэй. Ягаад гэхээр хуучин бол шүүгчтэй ажлыг үнэлэхтэй
гарсан шийдвэр нь дав заалах юм хяналтын шатаар өөрчлөгдсөн байна. Хүчингү босон мэн харгалддаг байсан. Одоо бол тэр жим хүчингү болгоцсон. Тиймээс айж имих юм ерөөс байх хэрэггүй. Энэ учраас анхны шүүгч гэсэн яг өөрөө бий даагаад шийдвэрээ гаргах юм бүрэн боломжтой болж байгаа. За мэдээж энэ дээр цаашаа бас нэлээд хідэн арга хэмжээнд авахдаа ийм байдлаар шүүгчд мэн харьцсангүй ямар нэгэн дээрээс нөлөөгөө олчихвол гэж харж байгаа. А шүүгийн царайны зүгээс бол ямар нэгэн одоо шүүгийн шийдвэр гарах нөлөөлөх зүйл байхгүй байгаа. Иргэдийн хяналтыг нэмэгдүүлэх тал дээр ер нь яг ямар ажлуудыг хийж байгаа юм бол иргэд ямар байдлаар хяналтыг тавих юм шүүхэд. За тэгэхээр бид нар бол эхлээд нээлттэй болоё гэж байгаа шүүх. Нээлттэй болоход бол Монгол улсын хэмжээнд байгаа бүх шүүх хурлын танхимуудыг дуу төрс бичлэгийн аппаратад тоноглолцсон. Гэхдээ эхнээс нь аваад дуусна бүгдийг бичиж байгаа. А тэр бичлэгийг шүүхийн гаднах коридорын танхим буюу тэр нийтийн танхимаас дуртай хүн ороод харж байна. Энэ ямар шүүх хурл болж байна? Ямар мэтгэлцээ явуулж байна? Шүүгч нь ямар шийдвэр гаргав гэдэг. А дээр нь бид тэр бичлэгийг аваад шүүх цэг юм гэдэг веб дээр ингээд олонний анхаарлаас нь хэрэгүүдийг бид шууд тавих тавьж байгаа. Тавьд эхэлсэн. Сая бол бид тэр твиттертэй холбоотой, бат инженертэй холбоотой тэр хэргийг шийдсэн шүүх хурлааны бичлэгийг интернетээр тавьсан. Яг шууд байгаагаар нь. Иргэд үзэг. Энэ шүүх үнэхээр одоо шударга шийдсэн байна уу? Ямар үнслэр шийдсэн байна? Талууд яаж мэтгэлцсэн байна? Хинийхэн буруу зүг байна гэдэг манай Монголын нийт ардам харах боломжтой болсон. А тийм учраас шүүх хурлын явуулдаг шүүгч бол зүгээр дээр танхим суулж байгаа нэг 5-6 хүний хүрээнд асуулыг шийдэж байгаа биш. Монголын бүх ард хүм харж байгаа шүү гэдэг ийм мэдээллийн технологи бид нар нэвтрүүлсэн байна гэсэн үг. Тийм учраас цаашдаа манай шүүгчч гэсэн айгүй хариуцлагатай хандан дээр манай иргэж гэсэн шүүх хурлын нэг өөртөө үзээд дүнлтөөх юм боломжтой болж байгаа. Энэ бол нэг талаас шүүх нээлттэй нөгөө талдаа иргэдийн маш хүчтэй хяналт орж ирж байгаа гэсэн үг. Тийм учраас одоо бол юу гэдэг нь цаашдаа бол манай шүүх хурлаанууд бол нэлээд чамбаа болж бас нэлээд одоо тэнд орж байгаа манай иргэж гисэн тийм нэлээд өндөр төвшөнд мэтгэлцдэг, нотлог баримтуудаа гаргаж тавьдаг, жинхэнэ хуулийнхаа дагуу юм болдог бас нэг тийм тодорхой хэмжээний нөхцөл бүрдлээ гэж би харж байгаа юм л да. Иргэд хяналт тавьж байна. А гаднаас нь харж байгаа шүү дээ. Иргэдийн төлөөлөл яг тэр шүүх ажиллагаанд оролцох тийм боломж. За тэгэхээр яг одооны хуулиар бол үндсэн хуулиар гэсэн дээр шүүх хөрөө хамтын зарчмаар буюу 3-аас дээш шүүх шийдэх юм бол иргэдийн төлөөс ордог юм хөрөлтэй. Шинэ хууль сая гарсан. Хууль бүр гарахтаа иргэдийн төлөөс зөвхөн хуралд оролцох биш шүүх бүрэлдэхүүний 3 шүүгч байх юм бол нэг нь иргэдийн төлөөлөгч байна. Ингээд иргэн хамтдаа энэ маргааныг шийднэ гэдэг юм концепц зэрэг хууль гарсан. Тэгээ харамсалтай 2014 нэг сарын 1-ээс мөрдөх байсан хууль үндсэн хуулийн цэцээр ороод цэц бол шүүх бүрэлдэхүнд иргэдийн төлөөлөгч байж болохгүй энэ үндсэн хуулийн нийцэхгүй гэдэг юм шийдвэр гарцсан. За тийм учраас энэ хууль үндсэндээ ингээд хэрэгжихгүй болоод одоо манай иргэдийн төлөөлөгчийн төлөөлөл үндсэндээ нэг хэлбэрийн төдөө ороод байж байна. А бид нэр одоо намрын чуулганд шинэ хуулийн төсөл өргөн бариад иргэдийн төлөөлөгч болж өгвөл Америк мөн босод оронд байдаг тангахны шүүгчтэй адилхан орж ирээ суугаад тухайн хэрэг маргааны үйл баримтын маргаанд дүнэлт өгнө. Өөрөөр хэл энэ пиджэх хар өнгөтэй юм уу, хөх юм уу гэж бол үйл баримтын маргаан багхгүй, хуулийн маргаан биш. Энд дээр дүнэлт өгнө. Аа дээр нь ялангуяа эрүүгийн хэрэг дээр бол энэ хүн гин буруутай үгүй юу гэдэг тэр дүнэлтийг бол иргэдийн төлөөлөгч өгнө. Аа тэр иргэдийн төлөөлөгчтэн гарсан дүнэлтийг шүүх бүрэлдэхүүн болж үгэл заавал харгалзах ёстой. Хэрвээ харгалзахгүй байх юм бол яагаад харгалзахгүй байгааг үнэлээ. Шүүгч хүмүүс маш тодорхой бичдэг. Ийм байдлаар одоо хуулиа өөрчлөхийг ийм санаа одоо явуулж байна. Гэр энэ батлагдаад ороод ирэх юм бол манай иргэдийн төлөөлөгч бол ингээд нэлээд нөлөөтэй орох болцоотой. Өөрөөр хэл энэ шүүгчнэртэй энэ тэнцэх хэмжээнд өөрөөр үйл баримтын маргааныг бид энэ зэнд иргэдийнхээ сандар шийддэг. А тэрнийхээ дараа хуулийнхын асуудлыг бол шүүх шийддэг. Иймэр орох гэж байна. Гэр ийм байдал ороод ирэх юм бол манай иргэд нэгэнт өөрөхөн төлөөлөгч маргааныг шийдэж байгаа учраас энэ шүүх буруу шийдлээ гэж хилдэг асуудал байхгүй болчих гол гэж харж байгаа. Тэр төлөөлөгчдийг бас яаж сонгох шалгалтаа. Тэр бол яг одооны хуулинд тодорхой заасан. Сонгуулийн насны 25 наснаас дээш сонгуулийн насны бүх иргэд тааж бийч тэр нэг чагсаалтанд орох юм боломжтой. Тэгээ иргэдийн төлөөлөгчтэй хуралдаагаа нийлж ягаад тухайн одоо анхны шүүх нь тодорхой хүмүүсийн нэрсийг ингээд санахцуудаа гаргаж тавьчин. А тэр хүмүүсийг бид нэр та энэ хэрэгэд орох юм биш үү гэж хэлнэ. Болж өгвөл тэр хүн жилд нэг удаа л орно. Илүү олон орчд орох болцоо гарахгүй шүү дээ. А гэтэл тэр хүн эрэхт нь бол одоо ажлаас нь чөлөөлөх ёстой. Ирж очих зарлын даах ёстой. Бүр чинь сумаас аймаг төвдэрх юм бол дээр нь тэр хүний иргэдийн төлөөлөгчөөр ажилласан тэр цагийнхан мөнгө хөрөлдөд өгье гэж ийм асуудлыг хуулиар оруулсан явж байгаа байхгүй. Энэ бүгд шийдэгдэх юм бол одоо манай иргэдийн альж төлөө ямар ч иргэн шүүх хурлд орох болцоо байгаа байхгүй. Тэгэхээр яг үүнтэй холбоотойгоор иргэдийн итгэлийг бас татах зорилгоор хийж байгаа эдгээр ажлууд нь хэдийн хэр хугацаанд бас үр дүнгээ өгнө гэж харж байна. Одоо бол 51% шүүхэд итгэж байгаа иргэд
Тийм дүнгэс дүнгэс сая нэг 7 нүм гарсан дэг үнэлт тий. Тэгээ бид нэг 51-ийг цаашаа 70-80 болж үл 100 очих санал байна л да. Тэгэхээр эхлээд бид нээлттэй шүүхийн тэр бүх технологи юм хийцэн. Одоо Монголын 77 шүүхтэр болж байгаа бүх шүүх хуралдааныг бид нэр иргэд хүсэх юм бол бүгдийг нь интернетээр үзүүлэх юм болцоо байгаа. А дээр нь иргэд яваад очих юм бол тэр шүүх хурал ажиллах болцоо байгаа. Тийм учраас энэ хэрэгжээд эхэлчихсэн. Би бол үрдүн бол нэлээд бодтоо удахгүй гарах болох гэж харж байгаа. Бид оны эцэг ихэд нэлээд олон хэрэгүүдийг манай иргэд үзэж хараад ер нь шүүхч их боломж юм байна гэдэг юм. Тэр дүнлүүд өөрсдөө тэр нөхцөл бүрдэж хогт гэж харж байгаа. Тийм учраас 2014 оны эцэс 15 оны ихэрхэд бас нэлээд үрдүн гарах болох гэж харж байна. А дээр нь бид зөвхөн шүүх хурал нэг яриаггүй шүү. Шүүхийн бүх шийдвэрүүд бид нар хэмжээ гаргаж байгаа. Шүүх цэг юмэн гэдэг сайтаар. Тийм шүүхийн шийдвэр бүгд нээлттэй. За дээр нь их ялангуяа хэргийн оролцогчдын хөвдгийг анхаарал татдаг юм бол би өргөдлөө өглөө хэмжээ гаргалаа. Тэгээ энэ процесс яаж явж байна? Эдгээр хэргийн оролцогч өөрсдөө шууд хямдаг тийм юм бид нар оруулаад эхэлсэн. Үндсэн зарим туршилтын жоогоор явж байгаа. 2015 1 сарын 1-ийн гээд манай шүүхэд хандж байгаа тэндээс үүсэлгээ авч бүх иргэд өөрсдийнхөө хэргийн явцыг шууд интернетээр юм уус шүүх дээр ирээд тодорхой ингээд кодо хийх юм бол бүх өөх түүх нь гараад ирдэг болчихно. Өөрөөр иргэд өөрсдөө хямдаг бол миний хэрэг яагаад бодоод байгаа юм? Хин дээр бодоод байгаа юм? Шүүх хурал хэдөөдөө зарлж яагаад тоошлч бүх юм манай иргэд хямдаг болно гэсэн. Ийм байдлаар бид бас иргэдийн хяналтыг оруулж ирж байгаа байхгүй. Тэгээд яг дээрээс олон юм бас байна л да. Цаана одоо бид нар юу гэдэг зөвхөн одоо хэргийн хөдөлгөөн буюу тэр хэргийн одоо тэр явц ямар байна гэдгээс гадна шүүх хуралдаан, шүүхийн шийдвэр, за дээр нь шүүхийн захиргааны үйл ажиллагаа бас байх хэрэгтэй. Шүүхийн захиргаа одоо яаж ажиллаж байна? Шүүхийн тамгын газар гэсэн үг шүү дээ. Тэнд байгаа одоо юу гэдэг нь шүүхчийн туслах, нарийн бичгийн дарга, тэднэр ямар хэмжээнд ажиллаж байна? Тэр бүгд манай иргэд хямдаг. А тэднэр мань яг үйлчлэгийн ажилчин ингээд бас тодорхой стандарт руу орж үйлчлэлдэг. Тим иймэр бас нэвтрүүлээд ингээд үндсэндээ бол манай шүүх бол босод одоо юу гэдэг банк одоо энэ үйлчлэн том байгууллагууд байдаг шүү. Яг иргэдтэй тэгж үйлчлэх системээр ороод ирчихсэн гэсэн үг. Тэгэхээр бас ардчлалын одоо хамгийн том жишээ Америк нэгдсэн улсын шүүхийн систем, манай шүүхийн систем хоёрын бас ялгааг бас тайлбарлаад өгөөч. Ягаад гэхээр үзэгчид иргэд ер нь хөвчлэн кинон дээрээс нөгөө Америкийн тэр нөгөө шүүхийн системийг ер нь хараад идэг л дээ. Би ч гэсэн тодорхой хэмжээгээр хараад за энэ иргэдийн төлөөлөл нэг иймэрхүү байдаг юм байна. Хоёр хүн хэрвээ одоо өмгөөлөгч сайн гэж гаргаж ирч чадах юм бол бас ингэж авч гарах юм байж гэдэг юм тий. Энэ систем нь бас манайтай ямар ялгаатай байт юм бэ? За тэгвэл системүүд ер нь гэдэг адилхан. Яг тэнд бол яг тэгээ хуучин манай энэ Европ орнуудын систем, Америкийн систем гэж ялгаатай юм байна. Америкийн систем бол цэвэр мэтгэлцээ нэсэжмар явдаг. Шүүхч бол хөндлөнгийн хүн хараа сууж чинь хоёр талаас орж ирээд нэг нь прокурор яллаад нөгөөх нь өмгөөлж өмгөөлөөд тухайн хэргийг хин илүү өөрөх гэмийн нотолсон байна. Тэр талын та зөв үнэлэл гаргасан байна гэж шүүхч нь өөрөө хэлдэг. А манай хуучин систем бол шүүх өөрөө бас давхар маглан шалгалт хэрэгтэй. Одоо манай захиргааны хэргийн шүүхтэр бол нотлог баримтлыг суулгуулах гэж шүүх өөрөө гүйдэг байхгүй. Тиймэрхүү системтэй байсан учраас одоо бид нар мэтгэлэг зарчим буюу Америкийн систем ороод ирсэн чинь шүүх нь тасахгүй байгаа. Өөрөө яг хэрэгтэй явж орчих гоо. Чи юу гэж худлаа яриад байгаа юм чи гэдэг. Чи тэгж яриаш гэдэг. Өөрөө нэмж асуулт тавиад аль нэг талд нь орчих гээд байгаа байхгүй. Энэ бол аажмаар ингээ багасаад үндсэндээ бид нар Америкийн тэр мэтгэлцээний зарчмаар орж эхэлж байна. За энэ бол одоо бид нар бас нэг сүйлүүд ирж байгаа нэг аюу бас нэг хөгжиж байгаа бас нэг хандлага. А нөгөө нэг том ялгаа бол Америкт ялангуяа гэж зарим асуудлууд бол тангахны шүүхийг ашигладаг. Тэр мэн нийт нэг 12 одоо тангахны жирийн иргэдэг одоо ялангуяа иргэн иргэд дээр их оролцуулдаг. Тэд нэр ингэж орж ирчээд тэгэд яг тэр үгдийн шүүгдэгчин гин бүрийн асуудал дүгнэлт гаргадаг. Тэр 12 тэр тангахны шүүгчийг ятгах нь бол улсын яалагч прокурор дээр нь өмгөөлөгч нь гол үүрэг. Өөр манай хүн одоо буруугүй гэдэг өмгөөлөгч одоо нотлон прокурор нь буруутай гэдэг нотлон. Тэгэл тэр хүмүүс өнөхөр юм хүн чинь буруутай буруугүй гэд олонхоороо шийдэл шийдвэрээ гаргачих юм бол тэр шийдвэр эцсийн шийдвэр. Америкийн мөр үндсэн хуулийн дээр 16 дахь өөрчлөлт нь оруулсан байгаа байхгүй. Тангартны шүүгчийн гаргаж байгаа шийдвэрийг бол ямар шүүгч өөрчлөхгүй бичсэн. Өөрөвл тэр 12 иргэн нийт иргэдэгэд төлөөл суучаад тэр буруутахад байгаа хүний гин бүрийн асуудлаар шийдвэр гаргах юм бол тэр ингээд эцсийн. Ямар шүүгч өөрчлөхгүй гэсэн. А тэр гин буруутай байна гэснийхэн дараа шүүгч тэр хүн тохирох ял нь үүгдэг. Тэгээ Америк бол эргээ ялгаатай. А манах юур юу юм хэрэг зэр манах бол иргэдийн төлөөч ордог боловч иргэдийн төлөөч нь саналыг манай шүүх бүрэлдэхүүн заавал авах шаардлага байхгүй нэ тэр. Тиймээс шүүх бүрэлдэхүүн бүгдийн шийдэг. Гин бүрийн шийдэн, хуулийнх нь асуулыг шийдэн. За тийм учраас шүүх бол бүх ачааллыг өөр дараа аваад байгаа байхгүй юу? Америкт ягаад шүүх рүүгээ иргэдэн их баг одоо ингэ дайрад үт юм хэрэг өөрсдөө гол асуулыг шийдчихдэг учраас буруу бол тийм шүүгчтэй биш. Тангартны шүүхрийнхаа системээр илүү заавал заа.
Манайд бол тийм биш учраас бүгдийг шүүгчүүр зааж байгаа. Хэрвээ тэр шийдвэр өөрт нь таалагдахгүй бол манай шүүх буруу шийдчихлээ. Манай шүүх нэг талд нь орчлаа гэж ингэж яриад байдаг. Яг энэ шүүх рүү бууг чихээд тухайн шүүгчийн биед халдах тохиолдол бас нэлээдгүй гардаг л да. Яг шүүх хурал болж явах явцс тий. Тэгвэл яг үүн дээр үндэслээд бас шүүгчийн аюулгүй байдлыг бас яаж хангах юм бол? Шүүгчийн аюулгүй байдал, шүүгчийн харамсалтай байдлыг хангах талаар шүүхийн захиргааны байгууллага, шүүхийн хэрэг зүйл онцгой анхаарч ажиллаж байгаа. За хуулийнхаа шинтгэлээр бол дахин алба ороод ирсэн. Тэгэхээр үнэн дээр шүүхийн аюулгүй байдал, шүүгчийн харамсалтай байдал, тэгээд шүүх хурлааны дигмиг энэ дээр нь одоо юу гэдэг сэжигтэн яалгадаг шүүгдэгчээг одоо шүүхтэр авчрах хүргэх энэ бүх асуудлыг дахриа байршдаг болсон. Монгол Улсын хэмжээнд дахрын систем тогтолцоо бүрдээд үнсэндээ баг дуусах тийш хандж байна. Зарим нэг аймагуудаар арай бүрдээгүй. Одоо манай Улаанбаатар хотын бүх шүүхүүдээр дахрын бүгдээр ирээд ажиллаад эхэлсэн. За ихэнх аймагуудаар бол дахрын бүгдээр очоод өөрийнхөө тойрог морог байгуулад манай тэр бол өөрийнхөө харуул тэр дахрын ажил бүгд нь ажиллаулж болцсон байгаа. Тийм учраас шинэ дахрын систем бол бас шүүгч аюулгүй байдал нь хараа тус байдал нэлээд чухал өргөдөг шаарч байгаа. Бид нэр бол энийг бол нэлээд дэмжиж хамтарч ажиллаж байгаа. За ийм учраас за хуучин бол цагдаагаар хамгаалуулдаг, цагдаа бүх юм руу ордог байсан бол одоо л мэрэгсэн дахрын албат болсон учраас энэ бас нэг шинтгэлийн бас нэг том алхам гэж харж байгаа л да. Дахрын албаа сайхан бас нөгөө гэрч хохирогчийг хамгаалах төвийг бас байгуулсан л да. Үүнтэй бас яаж хамтарч ажиллаж байгаа юм бол? За тэгэхээр яг бидний бол нөгөө шүүх хуралдаанд гэрч хохирогч ирээд оролцоод шүүх хуралдааны явцдах аюулгүй байдлыг анхаардаг. Гэтэл шүүх хуралдаан болохоос өмнө босны дараа ч юм гэрч хорчгийг бас дарамтлах энэ зүйл юм байдаг учраас тэн дээр бол дахриа өөрөө бийдэж ажиллаж байгаа. Яг тийч бол манай хууль шүүх хэрэнгүй зүйлээс бол нэг оролцохгүй байгаа. Гэхдээ энэ хэцүү алхам. Ягаад тэгэхэр шүүхтэр ирээд одоо мэдүүлгээсээ боцох эсвэл буруу зүрх мэдүүлэг өгөх. Өгөхд одоо тэр гэрч хорчгийг дарамтлах асуудал маш их ноцтой муу нөлөөтэй учраас тэн бид онцгой гарах хэрэгтэй. Бас яг олон улсад ингээ харж байхад яг тэр гэрч хохирогчийг хамгаалах тал дээр ямар байдгийг бол манайх бас тийшээ түгэж чадчих юм олон улс. За манайх бол олон улс стандарт бол өгч ийн гэсэн үг. Тэгэхээр мэдээж энэ бол дүнжиг эхэлж байна. Маш олон янзаар хамгаалдаг олон арга хэрэгслүүд байгаа. Тэгэхээр манай дахрын албад шин тутан байгуулж байгаа бол энэ дээр нэлээ анхаарах бах л та. Яг одоохондоо надад энэ дээр тодорхой хэлэх зүйл аа. Анхаарал татсан хэрэгүүдийг бас веб хуудсанда шууд байрлуулж байгаа, цахим хуудсанда шууд байрлуулж байгаа. Үүнд хандж байгаа иргэдийн хандлага бас хэрэг байна. За бидний шинэ төр Твиттерт холбоотой маргааны тавихад эхний 1-2 өдрийн байдлаар хэд 5000 гаруй хүн орж үзсэн байлээ тийм 5000 гэдэг нь бага биш. Гэхдээ 5000 хүн бол шүүхийн тухай, шүүх хурлаа яаж явах гэдэг ингээд иргэцэн боловсруулалтын хувьд бас нэг ахиз гарчиж байгаа. А нөгөө талаар 5000 иргэн энэ хэргийг ажиглаад өөрийнхөө санал дүгнэлтийг бас дотор хийж байгаа шүү дээ. Энэ байл нь иргэд шүүхийн одоо бас нэг талаар иргэдийн төсөөл нөлөө өөрт орно шаарч байгаа. Би бол илүү иргэ талд очихыг шаарч байна. А нөгөө талдаа манай бүх шүүгчид өнөөдөр ойролцоогоор нэг 450 орчим шүүгч байна. Энэ бүх шүүгчдэр бас одоо энэ ер нь олон нийтийн хяналт бид орж байгаа юм шиг бүгдээ дотор ямар нэг дүгнэлт хийцэн. Дараагийн одоо шүүх хурлаа өдөртөхтэй тэр талуудтай харьцахтай шийдвэрээ гаргахтай хүртэл арай өөрөөр хандах болох шиг харж байна л. Яг нь Монголын одоо 3 сая иргэн таны хараа суулж байгаа шүү гэдэг тэр дарамтын дор одоо шийдвэр гаргана шүү. Тийм учраас янз бүрийн хөндлөнгийн нөлөөгөөр ард түмнийхөө өмнө нөлөө шударга шийдвэр гаргах болох гэж бид хүлээж байгаа. Өмнө нь бас ингээд шүүгч өөрөө хэрэгтэйгээ танилцаагүй байж ийж сэжигтэн гэж нэрийдэж байгаа хүний шууд аваачд хорчдогч гэдэг юм уу тийм. Маш олон тийм их одоо хил амууд их байдаг л да шүүх системтэй холбоотой. Энэ асуудлууд юу надад хэрэгцэрч байгаа л. За тэгэхээр шүүхээс өмнөх шатанд ялангуяа сэжигтэн одоо ялагдагч гэдэг юм уус шүүхийн шатанд шүүгдэгчийн нөгөө цагдан баримтлах цагдан хорих асуудал маш гол нэг харалт татдаг. Хүмүүс маш их эмзэглдэг. За энэ асуудал дээр бид нэлээд онцгой анхаарч ялангуяа одоо тэр шүүхтэр ирж байгаа нэхэмжил өргөдөл дээр нь ингээд прокурорс энэ хүний баримтчлагийг гэдэг юм цагдаа өрийг санд оруулж явж штт. Тэрийг хуваарлдаг систем байга. Орвол чинь дүүргийн шүүхүүд дээр хэм бол нэг 25 орчим шүүгч байхад тэр 25 шүүгч хүнд нь очих уу гэдэг нь илүү тийм шударга. Одоо ингээд хүнлэнгийн нөлөөгөөр явдаг болоо гэдэг юм бид яриад байгаа. А одоо бол чинь дүүргийн 1-2 гээд эргэн шүүхтэр бол нэг 2-2 хүнд байгаа юм бол 2 хүнд цагдаа өрийг хариуцчих чам. Бид нар энийг юм тойрны системд оруулаа гэдэг юм санал тавиад энэ бол зөвхөн зохион байгуулалтын асуудал байхгүй. Энэ шүүхний хараат төсөл нөлөөлж байгаа зүйл биш. За ийм алхмуудыг хийгээд би зөрмжүүдээ гаргаад ингээд явж байгаа. Судалгаануудаа хийж байна. Тийм учраас эхлээд энэ хуваарлт нь илүү шударга болох хэрэгтэй. Аль шүүхтэр очих вэ гэдэг нь. Түүнээс хин нэг одоо нэрсэн шүүхтэр тэр нэг монополио дээр очдог бол маш буруу юм байна. Энийг л бид шийднэ. Хоёрдугаарт нь ялангуяа цагдан хорооны шийдвэрүүдээр мөн айдлын шүүх хурлааны журмаар талуудыг мэтгэл зүй зам шийдэх хэрэгтэй.
аль нэг талыг оролцуулахор шийддэг асуудлыг бүр болиё гэж ярьж байгаа. Тийм учраас цагдаа өрөөний бүх шүүх хурлууд тэр нөгөө дуу дүрсвчлийн одоо төхөөрөмжтэй уралдааны зааланд болох ёстой. А дараа нь бид нэр энэ хүнийг яагаад цагдан хорчоо гэдэг иргэд одоо гомд санд гаргаад ирэх юм бол бид тэрийг шууд тавиа гэж байгаа. Манай шүүх яг ийм хурл хийгээд ингээл юм цагдаа орсон. Та нар өөрсдөө хар. Буруу байна уу зөв байна уу? Ингээд олон нийтийн хяналтыг оруулах гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр зэр дараа нь манай иргэд энэ шүүгч үнэхээр зөв шийдсэн юм уу? Гарцаа авахгүй цагдаа орох шаардлага байсан юм уу? Шаардлагагүй байх нь хүн хорч шүү те. А дээр нь хэрэгэн оролцдог байхгүй байхад нь бас хорч шүү гэдэг юм ярих гээд байгаа байхгүй. За түүнээс гадна бид нэр Улаанбаатар хөв 461 гээд уурсан одоо хорих төв байгаа штэ. Тэнд бид нэр ингээд юу яасан ингээд тэнд хоригдож байгаа одоо цагдаа хоригдож байгаа иргэдэг шүүх хуралдаан ингээд дандаа авчрах төвхтөө байгаа учраас хэрэв тэр хүмүүсийн хугацаанаас бол сонгох юм уу тэр асуулыг хилцгээ шүүх хуралдаан болох юм бол шууд ингээд видео тохиромж холбогддог тийм бидээ дүнгийн сайхан хийсэн. За тийм учраас тэнд байгаа хүмүүс тэр видео тохиромжуудыг амжуулаад тэр шүүх хуралдаан өөрөө ха санаа бодлоо хэлэх шүүх хуралдаанд орж байгаа хүмүүс нь шууд асуух ийм боломжтой болж байгаа. Тийм учраас цагдаа өрөөний асуулт ч гэсэн иргэдийн нүдэн дээр нээлттэйгээр шийдэгдэх болно л гэсэн. Тэгэхээр аль нэгэн шүүхийн шинтгэл хөрсөн дээрээ буугаад бүр ингээд яг яс болтлоо 10-аас 15 жил болдог гэсэн тийм одоо судалгаа байлаа л дээ. Ер нь яг шинтгэл хийхэд манад ер нь яг энэ шинтгэл одоо хэдийн их хугацаанд үргэлжлэх бол. За шинтгэлийг бид их олон чиглэлээр харах хэвээр. Үнэхээр одоо хүний нөөц ин гэдэг юм уу те. Ягаад тэгэхээр энэ шүүгч хүн л ажиллаж байгаа шүү дээ. Хүний нөөц, хүний ялангуяа сэтгэхүү, хүмүүсийн хандлагыг өөрчлөх гэдэг бол энэ бол нэг хийжэл ажил биш. Үнэхээр одоо бүхэн үеэрээ ярьдаг бол магадгүй 15 жил гэдэг юм уу те. 12-ээс нь 20 жил асуу яригдах байх. За гэхдээ одоо манай шүүгийн системд яаж сая бид 43 шүүгч яригдсан. Дахиад 30 шүүгч. Ер нь бол дараа жилээс бас нэг 40 шүүгч асуу яригдаж. Ингээд нэг 3-4 жилийн дотор их юм бол бид нийт шүүх бүрэлдэхүүний бараг 50% нь өөр одоо шинээр бүрдэх тийм бол цаа гараад ирчих. Тийм учраас за хүнийхээ хувьд бид нар бол хүнээ маш хурдан шинжлэх. Тэр хүмүүсээ ингээд арай өөр байдлаар сургах тийм. За хуучин мод чиглэл дандаа шүүх дотороос ихэвчлэн гардаг гэсэн. Нийт шинэ шүүгч нь 70% дандаа шүүхийн нарийн биш туслахуд болдог гэсэн. А шинэ хүмүүс бол дандаа гаднаас орохор хийчих. Өөр гадаа ажиллаж байсан прокурор, өмгөөлөгч, хуулийн зөвлөлтөд ор. Та гадных амьдралыг илүү сайн мэдж байгаа. Та шүүхт ирж өөрөө хэрэгэ бариад орж ирдэг байсан бол одоо та өөр шүүгч бол. Тэр тэрийг одоо бид дээж гүйж байгаа. Тийм учраас би бодож манад их 12 20 жил үргэлжлэхгүй бах. Ер нь 5 жилийн дотор ихэд бид үндсэндээ шүүхч яхаа хүний нөөцийн хувьд бол бүрийн шинжилгээ гэж хараад байгаа. А мэдээж цаа нэгэд хүмүүс тэтгэртэй гаард ингээд процесс эргэлдэн шүү дээ. Ингээд 5 жилийн дараа их юм бол шинийн ороод хуучин гараад ингээд ихэд бол хүний нөөцөө шинжилчих бах. А тэр хууль тогтоомж бид шинжилсэн байгаа. Бүтцийн үе шинжилсэн байгаа. За мэдээж одоо аливаа байгууллагын хувьд ялангуяа шүүх шиг юм бичих цаастай ярьдаг байгууллагын хувьд бол наад зах нь дээр өрөө тасалгаа тэр одоо миний харж байгаа бол тэр өөрийнх нь тэр нэг бичиг хэрэгслийнхэн сепнес ахгуулаа л тэ дээр нь тэр хавцсныхын соёл бол аюул чухал. Ямар хавцсаар ямар бичиг баримтын формат гэдэг юм уу загваруудыг ашиглаж байгаа аюул чухал байхгүй. Тэгэхээр бид нэр одоо шүүхтэр хэрэгжилж байгаа тэр шүүхийн одоо шийдвэр шүүхийн янз бүрийнх нь загвар тэр хавцнуудынх нь дизайн мэт бүгдийн одоо 15 он 1 сарын 1-нд бүгдийг шинжлэх гээд ажиллаж байгаа. Ингээд ирэх юм бол шүүх бол одоо үндсэндээ баг бүх юм одоо шинжлэхтэн гэсэн үг. Тэгжээж тэр орчин өөр болно. Тэгжээж хүмүүсийн сэтгэхүй хандлага өөр болно. Тэгжээж шүүхийн шинжилгээ явуу нэг шаарч байгаа. Тийм учраас 15 оны 1 сарын 1-нд бол нэлээд юм хийгдэн. За ямар ч нэг 3-5 жилийн дараа ихэд шүүхийн шинжилгэл одоо хүнийхөө хүн хүчнийхөө бүрэн хэлцэх болж харагдав. За баярлалаа танд цаг зав гаргаж ирсэнд зэрж ярьсан гэсэн танд баярлалаа. Ажлын өндрөө төлсөө. Танд бас баярлалаа. Өдөртэй нэгэн цагт цагийн төрөд өндөрлөж байна. За энэ удаа шүүхийн ерөнхий зөвлөлийн гүйцэтгэх нарийн бичгийн дараа мэдээ харуулсан юм аа.